Иргэдийн төлөөс хурал бол татвар тогтоох эрхээ хэрэгжүүлжээ гэж харагдаад байна шүү дээ. Зөв хэрэгжүүлэхдээ процессын алдаа гарсан уу юу л гэдэг маргаа яригдаад байгаа байхгүй. Тэр одоо иргэдээсээ асуусан юм уу юу гэх тийм ээ. Тэгээ энийг хэн шийдэрлэх юм бэ гэж. За яг ер нь бол одоо энэ үндсэн хуулийн хүрээнд яриад авч үзэх юм бол иргэдийн төлөөс хурлын гаргасан шийдвэрт хориг тавих хэрэг засаг даргад байгаа. Мөн энийг одоо хянах эрх нь засгийн газарт байгаа. Тэр агуулгаар нь байнгын хорооны тогтоол бол бэлтгэгдсэн байгаад байгаа юм. Гэхдээ энэ бол маргаантай асуудал. Би түрүүн гişүүд хэлээд байгаа нь тэр энэ бол шүүхтэр очих маргаан биш. Шүүх юу шийддэг бол эрэггүй хэрэг эрх зүйн маргааныг. Эрх зүйн маргаан гэдэг чинь хууль хэрэглэх явцад үүсэж байгаа маргааныг хэлээд байгаа байхгүй юу? Хууль хэрэглэх явцад. Тэрнээс биш хууль тогтоохт биш. Хууль тогтоох асуудлыг үндсэн хуулиар орсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын эрхийг шүүхээр ярьж эхлэх юм бол энэ өстой том асуудал болж эхэлнэ. Үндсэн хуулийн ийм асуудлыг хэн шийддэг вэ? ЦИЦ. Гэхдээ ЦИЦ-ийн олгосон эрх дотор иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг ЦИЦ хянана гэж бас байхгүй. Их зовлонтой. Тэгээ ингээ хаягдцсан байгаа байхгүй юу? Хууль тогтоох эрх байгаад байдаг. Хууль тогтоох эрхийг хэн хянах юм бэ гэдэг юм байхгүй. Их хурлынхыг ЦИЦ хянаж. Гэтэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын хууль тогтоох эрхээ хэрэгжүүлэхдээ үндсэн хууль зөрчүүд хэн хянах юм бэ гэдэг юм цэцгийн юм байхгүй болцоо байхгүй юу? Тэгэхээр энэ их төвөгтэй учраас сая манай ажлын хэсэг бол энэ тогтоолын төсөл оруулж ирэхдээ засгийн газар чиглэл өгөхөөр оруулж ирсэн юм байлээ. Тэгэхээр энэ бол одоо бас боломжтой л харагдаж байгаа юм л да. Миний бодлоор бол ямар нэг тийм гарц алга бид нар бол одоо энийг цуцлчих эрх алга цэцрүү хандах юм алга тий. Уг нь бол яг ингээд хэрвээ энэ цэцрүү хандах асуудал байсан бол их хурл цэцэс хандаж болдог. Их хурлын гишүүн цэцэс хандаж болдог. Гэхдээ энэ өөрөө нэг цэцийн тэр маргаа үүсгэх 62-ийн 2-т байгаа заалтууд дотор байхгүй. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг цэцэх хянана гэж байхгүй байхгүй. Тэгэхээр одоо бид нар зөвхөн чиглэл одоо өгөөд тэгээ засгийн газрын хүрээнд тэр эцсийн дүндээ энийг цуцлах асуудал бол одоогор бол иргэдийн төлөөлөгчдийн хуралд өөрт нь байгаа. Өөрт нь байгаа. Тэгэхээр энийг та бүхэн одоо нягтлаач ээ. Зөвхөн яг би ойлгож байна. Түрүүн бас нэг гишүү хэлсэн. Мэдээж одоо татварын асуудал яригдэхэд татвар нэмнэхэд бол хинч дуртай байхгүй. Гэхдээ төр яагаад байгаа гэж төр зохицуулах гэж байгаа шүү дээ. Татвараа тавихын тулд иргэдтэй ойлгуулах ёстой гэдэг дээр танахыг алдаа гаргачлаа гэдэг шүү дээ. Яг энэ байгаа эрсцээр явах юм бол машины ачаалал энэ манай тавигдсан замгүйр хизээч гүцэхгүй. Яагаад чадахгүй. Гэхдээ яг Нямбаатар бол ингээд Google зам бол нэлээд тавигдж байгаа юм байлээ. Тэгвэл нэг харамсалтай зүйл байгаа байхгүй юу? Монгол тавигдж байгаа 2 игнээ замын 1 игнээ нь машины зогсоол болчихж байгаа байхгүй юу? Та нар тэгтэл танаахан замын цагтаа тэрийг зогсоолохгүй байгаа шүү дээ. Одоо та нар шинэ тавьсан замаа хараарай. 1 игнээ нь бүгдээрээ машины зогсоол. Тэр үүндээ зам машины зогсоол бариад байгаа байхгүй юу? Та нар өөрсдөө энийг эрх зүйн хувь зохицуулж чадахгүй шүү дээ. Их хурлд оруулж. Тэр 1-р игнэнд машина тавиад ингээд бостой хохирол учруулад байгаа иргэдийг төрөл шийдэхгүй чадахгүй. Манай иргэд ухамсараар чадахгүй. Одоо жишээлбэл би саяхан нэг одоо бүр замдар тохиолж байгаа юм хэлье. Энэ урт цагааны энд нэг нөхөр ингээд хажуудгаа жолооч нартай хэрэлдээл яваад байгаа. Нөгөө нэлээд төгжрэлтэй. Тэгснэ өөрөө 1-р игнэн дээр машины тавьчид яваад гэж байгаа байхгүй. Тэгээ би цонхоор хүч чи яагаад тавьж байгаа юм гэхээр юу сүртэй ингэж хурдсан. Өөрөө босдыг тавьж болохгүй гэж хэрэлдэжсэн аваач тавьчих байгаа байхгүй. Тэгээ өөрт нь хэлэхээр юу сүртэй ингэ яваад гэж. Тэгэхээр ухамсараараа манайхан чадахгүй нэ гэсэн үг манай иргэд. Тэгвэл хэн ойлгох хэвтэй юм? Төр. Энэ замбраагүй хэрэглээг бид нар ингээд улам нэмээд байх юм бол төрөүний хилдэгдэг тэг зогсолт болно шүү дээ. Нэг өдөр тэг зогсно. Иргэд юу хөө бидрийг буруутгана. Манай Өвсгөл аймагт болсон одоо бүр амьдрал дээр болсон нэг юм хэлье. Бэлтсбүр ингээд нэг дээрэм явсан манад. Мөнгө хүлдэг дээрэм. Тэгээ би яг эхлэнгүүт нь очиж иргэдээ хэлсэн байхгүй юу? Дэлхий дээр 2 дахин үржүүлж ашиг өгдөг бизнес хаанч байдгүй маа гэд. Тэр иргэд надад юу гэж хэлсэн гэхээр чи тэжээх байхад эдэр тэжээх чи зайл гэсэн байхгүй юу? Тэгээ би цагдаад нь очиж хэлсэн.
Гэхдээ та нар энийг зогсоогож энэ амар ловер байж тэгэхээр хохирол үүсээгүй маа гэж тэнэгтэж байгаа. За ингээ юу бас ловер төгсгөлдөө өрс. Бүгдийн ловерц 50 хэдэн дөрөм өрс. Тэнгүүд иргэд юу гэж хэлсэн гэж. Гэхдээ та нар зогсоож өгт яасан гэж. Эцсийн дүндээ тэгэхээр хариуцлага хэн дээр ногдох вэ? Төр дээр. Ойлгохгүй байгаа иргэдийг яах юм? Жарганы журмаар шийдэхээс өөр арга байхгүй шүү дээ. Тэгхэд энэ төр байгаа шүү дээ. Бид нар халамж, хайр, хинэн иргэдтэй хайртай вэ гэж уралдсаар байгаад яасан? Улс орноос сүйтгэжл байгаа байхгүй юу? Энэ 2-оос 3 их найд халамжийн мөнгө чинь зүгээр бидний нүүрсээр баялгаараа олж ирсэн мөнгийг баас шээс хувцал болгож байгаа шүү дээ. Энэ халамж чинь. Ямар нэг үйлдвэр баялаг ерөөсөө босохгүй байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн энэ манай улс төрчдийн ухамсарын доройтол өнөөдөр манай нийгмийг ийм болгосон байхгүй юу? Тэгвэл та нар тэглээгээд их хурлыг ирээ загинж болохгүй. Энд чи ард түмнээ сонгосон төлөөлөл. Чи өнөөдөр энд суухта сонгогчийн үүднээ суугаагүй байхгүй юу? Чи төрийн албан хаагч. Энд ажлаа шийдвэрлэх гэж орж ирж байгаа хүн шүү дээ чи.